Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газараас 2019 оны 6 сарын 7-ны өдрийн улсын хурлд өргөн мэдүүлсэн тармал ургамлын үрс ортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн анхны хэлцүүлгийг улсын хурл 2021 оны 7-р сарын 6-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж, эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуй байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуй байнгын хороо 2021 оны 10-р сарын 13-ны өдрийн хурлаанаар тармил ургамлын үрс ортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслийн хэлцүүлгийг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийг баримтлан явуулсан болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн Ж. Батчаргал, Ц. Тууанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгатай холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Тармил ургамлын үрс ортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн 9-р зүйлийн 9-ийн 1-р хэсгийг өөрчлөн найруулсан зашмын зөрүүтэй саналыг Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр дэмжсэн боловч уг саналтай холбогдуулан байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүд дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн тул ажлын хэсгийн гаргасан зашмын зөрүүтэй саналыг Монгол Улсын Их Хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ын 2-3-т заасны дагуу байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 3.2-оос дээш буюу 81.8% дэмжсэн болно. Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хурлааны анхны хэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналыг хуулийн төсөл тус нэмж тусган төслийн агуулга зашмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал, бүтцийн шинжтэй загварыг хийж эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөл байнгын хорооны танилцуулга зашмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ тармил ургамлын үрс ортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн тармил ургамлын үрс ортын тухай хууль хүчингүй болсон тооцох тухай тармил ургамлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөрчил шалган шийдвэрлэх тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын дэмтгэлтийн хураамжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай тармил ургамлын үрс ортын тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны танилцуулга зашмын зөрүүтэй саналыг хэлцэн шийдвэрлэж хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал татсанд баярлалаа.